эмгэн хайтан цохолчин шин а임шигын цохол бүтэн хоолбраар in-place application дорлоо жирэмсэн хөхөөл зүрх сүтсний өвчтэй хүмүүс сонсохгүй байхыг зөвлөе. Цохол нийт 12 хэсэгтэй бөгөөд 7 хоногт 1 хэсэг буюу 3 сарын хугацаанд ESO YouTube сувг дээр орно. 8 дугаар хэсэг. Үүлээ найз нь ээжтэйгээ муудалцчихлаа. Танад өнөөдр хонжох уу? Гэг мессежинд үүлээ хариу хэлсэнгүй. Сургуулиас хамттан гарч гэрэн зүг явсан бөгөөд цаг ямагт түүний дуудлаганд хариу өгдөг найз нь энэ удаад таг байсан нь түүний сэтгэлийг мөнхөд өгшөжчихөв. Уйлаа хичээлээ тарсэн тариудад салин гараан дүүнэртан өвөлийн ховцс ээжтэй эм тарэ цоглуулж заха хадалдааны төвөр хөлөн эргэтэл явжээ. Энэ зураа нохонд цэрүүлсэн арьсан уяа бахиг хараата барьж авч эргүүлж тойруулсан харалаа. Өөртө богныг тохируулж болдог бөгөөд ханаас ч хамаагүй тогтдож болохэр идвэссэнд өхөн түүник уудтал сонирхож байгаад та, боцан тавьжээ. Энтр алгасаар үйлэгний гэрийн гадна нэрхэд нар жаргаж байла. Ууд шин сэрүү бууч хөөтэн салхи хаврыг сүвэгээр нэвт салхилж ирэхэд маргааш цасурн гисэн цагаагарын мдэг санаж. Хэрэлдэж гарахта ядаж тулан хөрмөө авдаг үуч хэмэн харамсаж суугатан халаасан тэмтрвэл найзынх нь өгсөн төлхөрнүүд гарт нь баригджээ. Эwidetildeг эмгэний байга өрөө төгчө тэмчин ороод хүлээж ивэл ятгэм гэж бодсоор өөрөө өөртөө зөвшөөрлөвч орцны хаалга датан өрөө. Ууйлээ энэ өдөр гадуур ажил амжуулж явсаар харанхуу болсон хойно гэрийн зүг алхав. Хойд нь салих хүлээж газар амийг нь бэрүүлэн золтол хөлдөчөх шахна. Эн өдрийнхөн ажлыг хийж чадаагүй дэм баахан харамсавч хүнэг нь нар жаргасан тул түүний төлөө амирын тэнчин тавих хэрэгсэнгүй. Галааснаас уудсан гарган ирж харвал цэнгэг нэг хэдийн доосаад бүрмөсөн унтарч хаж. Хэди түүний тэсч туулж бүхэн санаанд багтамгүй сонин хийгээд цус зарцам аимшиг тачгилээ. Эн хүртэл тэсжирсэн цалингаран авн гэж сансан бүхний цөм авчихад хөдөө унаанд дайж явуулсан түүний дотор найдвартай төрнө. Өшөө чаахан хижээч хүл өөрийн гэсэн гэр оронтой болж ээж дүүнийхээ хотод нүрэ бардам авчирч болно. Ингээс улам их цорог ороов. Ихчихийн өгч авсан хурц тоглоомодыг хараад Донэр минь хичнээн их баярлахул имэн тасраад утсан хээчмэн хэдэн шөн чатууга өвдөж цахуурлалхгүй тайван унтхын гэж бодхосоо анхудаан өөрөө өөрөөрөн багаргах мэтрэмж бүх биерийн дүүрч сүултэн бүнжгэн төл чичрэн даарж байсан ч болов. Хаалга түлхүрдэн орж ирээд өөдний гэрлэг даран асав гэрд хинч байхгүй та нам гүм байла. Цаг ямагт гомдоллож элдв шалтак шалтхан гаргаж хэрүүл нэгт гэрд байснас нам гүмд байх нь огн түнд таалагтам. Гэвч цаг нэрхэр нам гүмд нэгэнт дасаагүй эндра баахан бишүрхэж шүлсэн зэлгсэр өөрийн ирэхгүй өөлийн тэр гişгсэр Уйлагийн өрөө рүү очив. Энхур зөчний өрөөний хаалганы өмнөр өнгөрөхд хаалганы цаанаас олсод байна. Олсод байна. Олсод байна. Химийн шивнхэнтер. Эндра үнийг сонссон ч уйлагийн өмнө хэлснээс сэнд энэ хаалгыг нээж болохгүй. Цанаас нь марч бүгж утгөрн гараад их юм бэл. Химийн бодсооро уйлагийн өрөөний хаалгыг төлхөрд нээж байтлаа. Энтр Энтр Кэчэ нэрэрэн дуудахын төр Энтр эн дуудахыг сонсоод таг хацчихав гэтэл хаалганы цан хэн нэг нь малж цогсоод гарсан нарийн хэн цайнд аман ойртуул шимнэж байгаа айт илүү ойр сонсогддож эхэллээ Энтр Эвчэнтэм гайцоо таа. Үгээр та араас нь хахирсан муугаа сонголгохор хөрх хөрхин инэвэ. Эндра төсөлгүй тэгэд юу гэж хайчилвэг гэж хэдрлэлээ. Доктор зур мууха инэтний араас эндра арчаг горноос хэмэ. Хэсч тэнч явгаар хертэ голтсаа уха. Төөнри хагаар юм болвол салгна тэнч гээ. Янтайга нөхцөч гэтэний тогам. Ингээч ээжихэн туу халагны цанаас гарах шиг болж байна. Энэ удаад индра тиссэнгүй. Огийн зүрүүд zan дэр овлсын их уур дөрлөсөн асч нэг л мэтгэд дэлгэти хаалганы өмн зөгсч байла. Этөөний нүтэнд гүн харан хуйл элдсэний удаа үзэгтвэ. Уйлаг гэртэн эрэхэд цажний өрөөний хаалга томоос том дэлгээтэй байх ба хонгилын хэрэл асфальттай байх нь тэр. Охин сандарч гэрч, байхэд, тэр дурм төлхүүрийн гадна ирж хаалгыг юуг нь дангин тэлтгэж боход тэр тхээ цаан өрөөний мохорд ямар нэг араатан нэг зүйл их шир ширхэн зажлан идэж байх шигтөө хальт сонсогдод өнгөрчээ. Гэзэн жоохон хаалхыг төрөх нь төгжч жаваад өрөндөн яран ороо. Өглөөний сэрвлэхэрийн яран срээд цаг артал хэч хилийн цаг болгох тун төгссөн байла. Хар нүдээ хоо татан гуутан нүүрийн чухалгүй хөвцлөж аваад гэрэлсэн гүн гарч. Энэ өдөр атсаар цөөхөн сагийн хичээлтэй байсан учраас өдөр хогсалч оройтой залгөх өмнө хичээлэн доосов. Нар жаргахаас өмнө гэрдээ харахаар яарч ивахтан энэдра хичээлтен ирсэн эсхээх шан царсангүй. Ажиллан сэтгэлээсээ хийвэл үр шимэн эртэг гэдгийг нэгт ойлгож ухаарсан үйлээ. Самааран дэлгүр орж эмгэнд цоглон хэд хэдэн юм хөдөлж авсны нэг нь шүдний сойд сойжээ. Гэрте орсон даруудэн хувцсан сольжход ажилтан шамдан ороов. Өрөө эгэл янз саран төвний гохтов. Уу эмгэн өрнөд хүндрэг бахын тэр. Угүй тэр ч ботхон төвний юмнос хэн нэгэн эмэгнийг угааж арчаад цагаан хэрэгсэл зэргийг сольж цэвэрлсэн байв. Нэгэнт энэ өрөөнд орсныхаа ү ядаж нэг чадваргүй зүйл хийх хэрэгтэй гэж санаад шүдний сойцны хурууны чиний өсөнд оо төрхөн эмэгний амийг ангайлгаад таг гацлаа. гүн мэдээ халдсан шиг таац чиртэж хөвдсөн эмэгмийн амаар дүүрэн цагаан шүд яралцсан байхынтер өдийн насны хүнд баймггүй энэ шүднүүд цөм өөрийнхнө бүгд нэгж хорхо хотж цорсон юм үзэгдсэнгүй. Сой зорн шүд бүрийг нэгтлэн угааж байтал баруун дэй дараг тогтон барих буйл хацрын дотор хэсэгт ямар нэг хат үзүл байхыг олж утсав. Үйлээ хоёр хуруугаан эмгний амр уухийн төвнөг авахар хичээхтэн кинт тамаг хагаад хурамтгий мин тасаадчихвэ тийм химэн эмээ өвч өөр аргагүй тул бушуухан авахар шийджээ. Жижигхэн хат туузыг тадан гаргаж ирээд нэг гарынхан алган дээр 50 хар магтсан давхын цочиж эгэтэл сандллын хонш савад онцгоснгүй эмгний ямнаас гарч ирсэн хат тууз эмэгтэй хүний ордуургуулсан хумс байхын тэр өнөө хумсыг тэр дөрн харин цэвэр цаасан дэвт бооч халааслён өргөнөс гарлаа бичгэн ширээний тавцсан дээр өнөө гайт хумсыг тавьж дэлгэн хараад та хэнийх гдгийг таамаглахар оролдно ингээс ч түүний толгойноос сарлуухан хэдий тань жодод хи хоосон айдас хувалцхар... хэрэг хэмэдэхгүй их тамлалал эргэлдэж байла. Энэ тухай мөдэй найзтайхан хавалцхаар өглөө эртхэн сургууль дээр иржээ. Харин төвний өдриг гарсан ангийнх нь багш охныг ухтан авч хаашаа чм дагуул ангах хантер. Ямар нэг хэрэг тарэггүй мэдээж хэрэгтэл ай айдасгүйч гайхах сэтгэлтэн хөдлөлдөн түүний араас дагаж явavaa. Сургалтын менежрийн өрөөнд түүнийг менежер цагдаа хופцтой ирэхтэй мөн үлдтгэх хэмхэтэ ухтан авч Сургалтын менежрийн цара байдгаар бараач том тааг овоо харагдна Харин цагдаа хинхнийг нь үл тоосон байр тааз ширтэж эс бөгөөс байн байн утас оролдож суухаж харин үйл таньх хэмхэтэн цараа шүнжин ойлсон болов юу гэмээр нүд нь улайж хавтаад хазрын нолимсанд нь түлэгдсэн гэмээр улайжээ түүний гартаа шангадсан жижиг альчур нолимсанд нь нэвт норч өгсөн гэдг нь харахаас ойлгомжтой байв за үйл хэ чамаас асуух хит хит юм байгаа бол хордуудулсан юмаа гэхдээ энэ тухайн ангихан та өөр өөртөө хийхгүй байл сайн бай Үгээр менежер байр байдлыг илүү ойлгомжтой болголоо. Тэр өрөөнд бүх хүмүүсийг танилцуулахад да, үйлээг дотор эвгүүрхэд явчих. Тэр нүдэн хавдтал үйсэн эмгхт түүний хамгийн сайн найз Эндрагийн ээж байлаа. Харин тэр цагдаа сүргү алгуулсан найзын хэрэг хярифч авсан мөрдөгч байв. Өчигдөр орой Эндра Edge-т гэнэ баг маргасны улмаас орой Крисээ гарсан. Ингээд сураг тасэрсэн төдийгүй одоо болтол холбоо тогтоож болохгүй байгаа тухай хэлжээ. Ингэхтэн Эйж миний охин хэзээ ч ингэж том толхолж Крис явах хөөхөт хэд биш. Хэдий модалтсан ч ухаантай сэрэглэн охин болохор эргээдлэрнэ гэж бодоод хүлээсэн. Гэтэл өнө өглөө ч утсан болохгүй. Хаа ногад мэдэгдэхгүй байхаар би цагтаа тууцсан юм. Миний тө охины минь хамгийн сайн найз нь бол чамтай ямар нэг байдлаар холбоо барьсан байх ёстой. Да, чамад ямар нэг юм хийсэн үү? Гэхдээ үүлээ баахан сандарч суугатан өчигдөр орой хөдөө явж хунанд ачаа тажиг орой гэрдээ харсэн тухайн эргцүүлэн байгатан. Цэникгүй болсон удсан залга хач мрдчихсэн эргэн санав. Үйлээ тэтэнд үнэн нэг хэлжээ. Өөртөө н холбо барих боломжгүй байсан ба түүний алга уусан цагийн үед үйлээ хөдөө явах хунанд ачаа даахаар явж байсан нь ч нэгд нэгэн го хэлв. Ин цагт WhatsApp одоо цэнгэлээ гэхтээ гэж охиныг шавдуулахд үйлээ цэнгэлэгчэн зүгнээсээ гар гин арж томчуудын өмнө утсанд цэнгэлв. Утсассан дарууд Эйндра түүнд рүү залгасан түн мэдээлэл ирж. Төүний зэрэгцээ үйл найз нь ээдтэйгэ модлцчихлаа. Танад өнөдр хонж болох уу? гэсэн мессеж ирсэн байхыг охин оншмогцан цочирдж, утсан газар алдан унгаав. эмгэн хайтан цохолчин шин амишигин цохол бүдэн хөвлбраар эм плюс аппликейшн дорлоо жирэмсэн хөхүүл зүрх сүтсний өвчтөг хүмүүс сонсохгүй байхыг зөвлөе цохол нийт 12 хэсэгтэй бөгөөд 7 хоногт 1 хэсэг буюу 3 сарын хугацаанд эсоудио ютуб сувг дээр орно